За. Эди маань тэгэхээр өөр бас. За, bicep. Сайн байж юм бэ. Бас лекц гараа яваад цаачлаа. Гарын зүг учраас. Тийм. Та одоо ингээд 20-той залуучууд өгөх одоо зөвлөгөө юу вэ? 76 хүрж байгаа чинь. Одоо 75 чи эхнээс юм аа. 75. Тий. Би бол эхнээс чинь. Одоо миний үед тийм байсан асуугаад энгийн одоо нэг жоо өнгөрцөн шүү дээ. Аа, өвөө өнгөрцөн. Тэгээд одоо ярих юм байсан. Нөгөө ярьдаг байсан, бас нэг цог ажиллаж байсан. Асуудал байж бас цэвэр их байсан. Аа, асуухлаар одоо юу өнгөрцөн. Аа, тэгээд одоо ярих юм байсан. Бас цагаан цадаг би ярьдаг байхгүй нөө маань амин зэн гэж хүн чинь бас боддог юм. Миний хүүхдүүд одоо мэдэхгүй. Одоо бол байхгүй. Яг хайж байсан. Над руу яаж байсан. Тэгээ миний хүүхдүүд хийж ингээд үл явах хийж.